интернетээр нэр нь элдв юм харах явах чинь цаг зав хэмнэсээ айгүй ашигтай мэдээлэлүүд нэлээд авдаг. Миний хувьд бол одоо цагийг бол айгүй хэмнэж байгаа. Аль ч юм дээр бүртгэл хөтлөж байгаа. Тэр нь айгүй боломж болсон надад. Харилцагчийн маань тоо бас өсөж байгаа. Хэрэгцээтэй мэдээллүүдийг тавьж яадаг болохоор зэрэг байнга хэрэгжилж яадаг. Монголын эдийн засгийн хурдцтай өсөлт иргэдэд шинээр бизнес эхлүүлсэн бизнесээ өргөжүүлэх сайхан боломж олгож байгаа юм. Иргэд энэхүү давуу талыг ашиглах хүсэл эрмэлзэл дүүрэн хэдийж бизнесээ хэрхэн өргөжүүлэн хөгжүүлэх тухай мэдээлэл авах боломжгүй байсан ажээ. Монголын бизнес эрхлэгчдүүд холддог учирдаг бэрхшээлүүдийг яаж даван туулах талаар бараг л одоо мэдээлэл байдаггүй. Ер нь бол фермер эхлэхэд бол газраас эхлээд хүндрэлтэй юмнууд аявуух тохиолдож ирсэн. Тэгээ би газраа олох, тэгэл фермерээ барих, тэгээ дараа нь одоо гахаагаас сонгож авах, тэгээ малчин энэ төр гэдэг ер нь их олон даваад авч ирж явж байна ер нь. Мэдээллийг ер нь тэгэл дам хоорондоос нэгнээсээ авах юм нэг тийм юм болно шүү дээ. Хөдөө орон нутагт бизнесийн одоо сургалт үйлчлэгээ тийм ч тогтмол байдаггүй. Үүнээс үүдээд бизнес эрхлэгчид маань бизнесийн чиглэлийн мэдээлэлээр амар цангацсан. 1 км квадрат газар нутагт 2 хүн оногдох хүн ам сэрэг өргөн удам газар нутагт бизнес аж ахуй эрхлэгч нэг бүртээ биечлэн уулзах боломжгүй юм. Харин сүүлийн жилүүдэд Монгол улсын харилцаа холбооны салбар хурдастай хөгжиж, интернетийн үйлчилгээ энэхүү өргөн удам газар нутгийг бүхэлд нь хамраад байгаа билээ. Технологийн хөгжлийн үр дүнд бий болсон боломжийг ашиглах зорилгоор хөгжлийн шийдэл төрийн бус байгууллага иргэдийг шинээр бизнес эхлүүлэх, түүнийг өргөжүүлэн хөгжүүлэхэд нь туслах арга хэрэгсэл мэдээлэлээр хангах зүйтэй гэсэн санал дэвшүүлжээ. Ингээд тус төрийн бус байгууллага Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагтай хамтран BizGuide хэмээн нэртэй интерактив веб портал нээж иргэдийг бизнесийн мэдлэг мэдээлэлээр хангах саналаа ажил хэрэг болгосон билээ. Одоо бүх сайтд маань мэдээлэл маань байршаад хэрэглэгчид нээлттэй хурж эхэлснээс хойш сайт маань нийт 400 гаруй хэрэглэгчтэй болчиход байна. Одоо нэг хүн орж ирээ манай сайтаас мэдээлэл 20 гаруй мэдээллийг одоо 5 минутанд татж байгаа байхгүй юу? Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлагийн дэмжлэгээр Монголын иргэд орон зай цаг хугацаанаас үл хамааран бизнесийн мэдлэг мэдээлэл авах боломжтой болжээ. Сая хамгийн сүүлд бол манай нэг харилцагч орж ирээд яг анхан шатны бүртгэл хөтлөлтийн талаар мэдээлэл авъя гэж орж. Тэгээд хайгаад үтсэн чи харин орцсон байлээ. Тэгээд тэрийг маань харилцагч маань аваад явсан. Мэдээлэл аваад хевлээд ингээ өгөхөд бол нэг 5-10 минут зарцуулдаг гэсэн. Бидний төлөө ингээд ирээл одоо сургалт мэдээлэл өгөөл бидний бизнес амьдралыг дэмжих гээл ингээд хүний хүмүүс явж байгаа нь бол аяг таалагддаг. Бизнес эрхлэгчдэдэггүй бизнесийн зөвлөгөө гэж байгаа хүмүүст нэлээд чухал сайт болж чадсан гэж бодож байна. Тэгээ энийг санаачилсан болон санхүүжүүлж байгаа Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг болон хөгжлийн шийдэл төрийн байгууллагынтай талархаж байна. BizGuide вебсайт 2012 оны намар үйл ажиллагаагаа эхэлснээс хойш 400 гаруй хүн тус сайтад хандаж байнгын хэрэглэгч болсон бөгөөд уг тоо өдрөөс өдөрт нэмэгдсээр байгаа юм. Хөгжлийн шийдэл төрийн бус байгууллагын санаачлага Америкийн ард түмний дэмжлэгийн ачаар бодит ажил хэрэг болж улмаар асар их бизнесийн мэдээлэл бүхий вебсайт болон өргөжиж Монголын ард түмэнд бизнесээ хөгжүүлэхэд нь тусалж байна.